Сайн байцгаана уу? Би англи хэлийг олон улсад заах хэрэгтэй багш тогт хоёрын. Энэ бол миний English Spanish тоогийн сувг. Энд би англи хэлийг эхнээс нь суурь тавин зааж байна. Өнөөдрийн хичээлээр би тоологдохгүй нэр үгсийн талаар заах гэж байна. 1, 2 гэсэн цувралаар. Төгсгөл хүртэл нь хамт байгаарай. Шинэ хичээл бүрийг хамгийн түрүүнд үзэхийг хүсвэл subscribe хийж all буюу бүгд сонголтыг идэвхжүүлээрэй. Би англи хэлийг онлайнаар анхан болон доон түвшний хичээлүүдийг ангиар болон ганцаарчлан зааж байна. Сонирхож байгаа хүмүүс холбогдорой. Ингээд өнөөдрийн хичээлд оръё. Тоологдох, тоологдохгүй нэр үгс. Эхний хэсэг нь. Countable. Тоологдохыг countable гэж хэлдэг англиар. Тоологдохгүйг uncountable. Nouns гэдэг нь нэр үгс. Өнөөдрийн хичээлийн хувьд n гэд ялгацгшүүн, some, any гэд зарим, хэдэн гэсэн үг байгаа. Тэгэхээр энэ үгнүүдийг хэрхэн ашиглах вэ? Хэрэглээ дээр нь тогтож үзэх болно. Тоологдох нэр үгсийг үзье. Countable nouns. Тоологдох зүйлс маань ялгацгшүүн авдаг. n тэгээд нэр үг авдаг дараа. Маш амархан жишээн дээрээс ер нь ярьж эхэлнэ. An apple. I eat an apple every day. Би өдөр бүр нэг алим иддэг. Тэгэхээр ялгацгшүүн авж байгаа нэр үг маань нэг гэсэн утгыг илэрхийлдэг. A book. She reads a book. Тэр эмэгтэй ном уншдаг. Нэг ном уншдаг. A student. There's a student in the class. Ангид нэг сурагч байна. A dog. He has a dog. Тэр нохойтой. A car. They have a car. Тэд нар машинтай. A house. We live in a house. Бид нар байшинд амьдардаг. An idea. Одоо санаа. Санаа гэсэн үг. Заримдаа биднэрт нэг мэргэн сайхан санаа манаа төрдөг штэ. Тэгчээ ингэчээгээд тэрүүнийг хэлж байгаа. This is a good idea. Энэ бол сайхан санаа байна. Countable nouns үргэлжлээд үзнэ. Тоологдох нэр үг маань олон тоон дээр хувирч нэр үгийнхаа араас s эсвэл es авдаг. Apples. I eat apples every day. Би өдөр бүр алим иддэг. Books. She reads books. Тэр эмэгтэй ном уншдаг, номнууд уншдаг. Students. There are 2 students in the class. Ангид 2 оюутан байна, сурагч байна. Dogs. He has dogs. Тэр эрэгтэйд нохоонууд бий, нохоонуудтай. Cars. They have cars. Тэд нар машинуудтай. Houses. We live in houses. Бид нар байшингуудад амьдардаг. Ideas. Those are good ideas. За тэд нар бол сайхан санаанууд байна. Ингээд тоологдох нэр үгс маань ахна. Тэгвэл одоо тоологдохгүй нэр үгсийг үзье. Uncountable nouns гэж англиар хэлдэг. Энэ дээр 2 зүйл ярина. Эхнийх нь some, any гэдэг үгнүүдийн хэрэглээг үзнэ. Зарим, хэдэн гэсэн үгнүүд байгаа. Some гэдгийг нь одоо энгийн өгүүлбэрт хэрэгэлдэг. Үгүйсгэх юм уу асуух өгүүлбэрт any гэдгийг хэрэгэлдэг. Монгол дээрх орчуулга нь ерөөсөө өөр ш. Зарим, хэдэн гэж орчуулагдана. Эсвэл орчуулагддаггүй. Хоёрдугаарт олон тоонд хувирахгүй.
Одоо жишээн дээрээс харъя. Water ус гэдэг үг байгаа. I drink some water in the morning. Би өглөө ус уудаг. Яг махчилж орчуулах юм бол би өглөө жоох ус уудаг, зарим ус уудаг ч гэдэг юм тэгэх гээд байна. Тэгэхээр монгол дээр бол тэгж ярихгүй. Rice. Do you eat any rice? Чи будаа иддэг үү? Coffee. She doesn't want any coffee. За тэр кофе уухыг хүсэхгүй байна гэдээ одоогоор би бичсэн байж байгаа. Want гэдэг маань хүсэх гэдэг үг байгаа. Тэгэхээр тухайн үед юу болж ийн? Одоо цай кофе уух га байж гин үү? Эсвэл худалдаж авах гад байж гин үү, тийм ээ? Тэр үеэрээ хэлнэ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар уухыг хүсэхгүй байна, эсвэл худалдаж авахыг хүсэхгүй байгаа байдал байна. Money. Тоологдохгүй нэр өгсөд ордгоо. Do you have any money? Чамд мөнгө байна уу? Ерөнхийдэн асуухаараа тоологдохгүй зүйлд ордог англи дээр. Би энийг анх сурч байхдаа гайхчихлаа. Цадгаа алдсан баян болвол те одоо тоолохгүй ахсан те гэтэл бол тоолно штэ гэж бодчихлаа. За англи дээр юм байдаг бахна. Information мэдээлэл. Do you have any information? Чамд мэдээлэл байна уу? Ерөнхий тоологдохгүйд ордог бахна. Тэгэхээр 1-2 мэдэж авсан гэх юм бол тэрийгээ тоо үедээ хэлчин, тайлбарлчин, тэгээгүй цагт бол мэдээлэл гэдэг маань тоологдохгүйд ордог бахна англи хэлэнд. Air агаар мэдээж агаар тоолохгүй. We need some fresh air. Бидэнд цэвэр агаар хэрэгтэй. Энгийн өгүүлбэрт some fresh air гэж байгаа. Тэгэхээр зарим хідэн цэвэр агаар. Fresh гэдэг бол агаар дээр цэвэр гэж орж ирж байгаа. Жимс ногоон дээр бол шинэхэн гэж орчуулдаг. Fresh гэдэг үгийг. Тэгэхээр яг энэ тохиолдолд бол энэ some бас орчуулагдахгүй байна. Music. I don't like any music now. Би одоо ямар ч хөгжимд дургүй. Ингээд харах юм бол some any гэдгийг одоо орчуулахгүйгээр зарим хідэн гэж заавал одоо өгүүлбэртээ хэлэхгүйгээр монгол дээр ойлголцчихоо. Харин англи дээр заавал хэрэглэх хэрэгтэй. Тоологдохгүй юм байвал энгийн өгүүлбэрт нь some хэрэглэнэ, үгүйсгэх юм асууж байгаа бол any хэрэгэлдэг. Одоо үдсэн сурснаа дасгал дээр ажиллаад үзье. Яг толгой дээр тулаад ирэхээр юу болох нь вэ? Exercise 1. Дасгал 1. За энэ дээр юу хийх вэ гэхээр countable тоолж болдог зүйлсийг C гэж тэмдэглэнэ. Тоолж болдоггүй зүйлийг uncountable буюу U гэж тэмдэглэе. Ингээд нэг амархан юм дээр ажиллах юм. Apple, water, book, rice, car, money, idea, music. За эдгээр аль нь тоологдоод аль нь тоологддоггүй лээ. Нэг ганцхан минут гаргачихад л одоо энэ дасгалын ард гарна да. Бичлэгээ зогсоогоороо хэрэг хүсвэл одоо хариугаа шалгая. Apple countable тоолж болдог. Water uncountable буюу тоолж болдоггүй. Book countable. Rice uncountable. Car countable. Money uncountable. Idea countable. Music uncountable. За маш амархнаас явж байгаа шүү. Exercise 2. Дасгал 2. Some 3-ын аль тохирохыг хэрэглэнэ үү? I have apple. She reads book. We drink water. He wants coffee. That's good idea. Бичлэгээ зогсоогоод энэ 3-ын аль нь тохирохыг
тааруулаарай. Одоо хариугаа шалгая. An apple. A book. Some water. Some coffee. A good idea. Дараагийн дасгал руу оръё. Exercise 3. Дасгал 3. Одоо энүүн дээр бол some any хоёрын аль тохирохыг хэрэглэнэ үү? I drink water in the morning. Би өглөө ус уудаг. Энэ өгүүлбэрийг гүйцэх нь байна, тийм ээ? We aren't eating rice today. Бид нөр өнөөдөр будаа идэггүй. She wants coffee. Тэр эмэгтэй кофе хүсэж байна. Кофе уумаар байна. Авмаар байна. I don't have money. Надад мөнгө алгаа. Do you have information? Чамд мэдээлэл байна уу? Энэ дасгал дээрээ пауз тавиад хийгээд үзээрэй. Дараа нь хариугийн шалгах юм бол ер нь их сайн сурна шүү. Одоо хариугаа шалгая. Some water. Any rice. Яагаад вэ гэхээр үгүйсгэх өгүүлбэр. Some coffee. Any money. Don't have гэж байгаа болохоор. Сүүлийнх нь any information асуух өгүүлбэрт. Энгийн өгүүлбэрт бол some хэрэгжилж байгаа тийм ээ. Some water, some coffee. Сүүлийн дасгал. Exercise 4. Дасгал 4. Зөв өгүүлбэрийг сонгоно. Би шөнө ус уудаггүй гэдэг л өгүүлбэр хэлэх гэж байгаа. Тэгэхээр A сонголт. I don't drink some water at night. Эсвэл B сонголт. I don't drink any water at night. Аль нь зөв бэ? Хоёр дахь нь чи өдрийн хоолнд будаа иддэг үү? A. Do you eat any rice for lunch? B. Do you eat some rice for lunch? 3. Тэр одоо кофе уумааргүй байна. A. She doesn't want any coffee now. B. She doesn't want coffee any now. 4. Бидэнд өнөөдөр мөнгө алгаа. A. We don't have any money today. B. We don't have some money today. 5. Хичээлийн талаар мэдээлэл байна уу? A. Do you have any information about the class? B. Do you have some information about the class? 6. Би хөгжим дургүй. A. I don't like any music. B. I don't like music any. За бичлэгээ сайхан зогсоож жагаад энэ дасгал дээр ажиллаж байгаа. Нэг дээдл нь 2 минут болно доо. Их удлаа гэхэд. Одоо хариугаа шалгая. 1 B 2 A 3 A 4 A 5 A 6 A. Ийм хариу гарсан бол сайн байх нэ, зөв байх нэ. Ингээд өнөөдрийн хичээл дуусч байна. Хичээлийн төгсгөл хүртэл хамт байгаа танд баярлалаа. Хэрвээ та миний зааж байгаа англи хэлний цоврал хичээлүүдийг алдалгүй үзэхийг хүсвэл English, Spaniel TOEFL сувагт минь subscribe хийж яг хажуудлынх нь all буюу бүгд сонголтыг өтгчүүлээрэй. Тэгвэл намайг шинэ хичээл оруулах болгонд танд автоматар мэдээлэл очиод байх болно. Хэрв танд энэ хичээл манд таалагдсан бол лайк дарж, комент хэсгээр сэтгэлдээ үлдээгээрэй. Мөн хэрэг болох болов гэж утсан найз нөхөдтэй миний хичээлийн холбоосыг илгээгээрэй. Баярлалаа. Дараагийн хичээл дээр дахин уулзъя.